Бидний 2 дахь өдрийн аялал эхэллээ. Өнөөдөр бид байгалийн хэцээ сургууль буюу экологийн боловсролын төвийн өртөөчлсөн аяллаар аялна. Өртөөчлөлийн аялах нийт 5 өртөө байдаг бөгөөд энэ удаад бид хөлөмжний үл үзэгдэгчийн мөрөөр гисэн 2 өртөөгөр аялахаар шийдлээ. Экологийн боловсролын төв бол хүүхдэд боловсрал олгох олон янзын сонирхолтой сургалтыг явуулдаг ба тэр дундаа ургамлын талаар олон төрлийн туршилт судалгаа явуулдаг сургууль юм. Энэ мод юуны мод юм бол та нар юу гэж бодож байна? Хараад нэрийг хэлж өгч чадах уу? За хараад нэрийг хэлэхэд аюу хүндрэлтэй байгаа болохоор би таад дээр навчнаас нь аваад үнэртүүлье. Манай сургалтын маань гол онцлог нь юу вэ гэхдээ зэрэг хүүхдүүдийг нүдээр нь харуулаад, гараар нь бариулаад, амраар нь үнэртүүлээд бүх мэдрэхүйгээр нь олгодог байхгүй. За нэг нэгийг аваад үнэрлээд үзээрэй. Эсэглээ үнэртэж байна. Нэрийг хэлэх хүүхдээ нь юу вэ? Мөн үү? За маш сайн. Лимоны навч. Лимон буюу нэмдэг жимс маань манай өвлөмжөнд 3 өөр төрлийн лимоны мод маань ургаж идэг байна. Энэтхэг хэттэйг нэмэгний орон гэдэг. Ах усан цэргүүд нэмэгний ашиг тусыг нээсэн гэж сонсч байсан уу? Олон сар жил далайд аялж, усан цэргүүд далайн өвчин, чийх бам өвчинд ихээр нэрвддэг байсан бөгөөд санаандгүй тохиолдолд нэмэг үйдсэн үедээ өвдөхгүй болсон байна. Ингээд нэмэгийг витаминаар баялаг олон төрлийн ашиг тустай гэдгийг мэдсэн гэдэг. Нэмэг гэдэг нэрийг судалж үзвэл Малай болон Хятад хэлээр эгчүүдэд сайнаар нөлөөлдөг гэсэн утгатай байдаг ажээ. За би дахиад нэг навч таадад үнэртүүлээ за. За үнэрлээд үзээрэй одоо юу үнэрт чинь цөмөрөө үнэрлээ гэсэн. Холоос лай юу хоц өгсөж шээ. Яаж болох вэ? За юу үнэрсэн бэ? За юу вэ та хоо? Лаврын навч те бидний хаалт хийж ирсэн. Лаврын навч манай үлэмжинд бас ингээд лаврын мод маань ургаж идэг байхгүй юу? За тэгтэр цөмөрөө яаж вэ? Зарим ургамлын маань үнэр нь навчнаасаа үнэртэж идэг. Зарим ургамлын үнэр нь цэцэгнээсээ үнэртдэг. Зарим нь харин огт үнэргүй ч ургамал байдаг тийм. Тэгтэр тухайн ургамлынхаа биологийн онцлогоор шалтгаалаад ургамлууд маань харилцан адилгүй янз янз байдаг байх нь шүү дээ, тийм ээ. Сарнай бол бидний хамгийн сайн мэдэх гоёмсог цэцэг билээ. Сарнай цэцэг нь хүн төрлөختний маш эртний тарьмалжуулан ургуулсан ургамал юм. Эртний грекчүүд баяр ёслолын үеэр орон байр, орд хаш, бурхтын баримлыг сарнай цэцгийн хэлхээгээр чимж ойдөг байжээ. Найрын ширээний ард суугатаач сарнай цэцгийн даруулга өмсдөг байж. Сарнай цэцгийн даруулгыг бааtruудтай өмсгөж, гэрлэж байгаа хосууд цэцгээр гойдөг байжээ. Одоо тэгвэл энэ цөмөрөө цэцгнээс нь үнэртий. Энэ цэцгийг үнэрлээ та нар маань. Нэрийн хэлээр энэ ямар цэцэг юм болоо? Сарнай зөв шүү дээ. Сарнай цэцэг байгаас дээ. За тийм манай энэ сарнай бутнууд бас онцлогтой. Ямар онцлогтой вэ гэхдээ зэрэг нэг бутнаас өнгө өнгийн сарнай цэцэг ургадаг. Өөрсдийнхөө гоё таалагдсан гоё өнгөтэй сарнайны мөчрийг авчираад энэ их ургамлынхаа мөчрөн дээр залгалт хийцэн. Тэнгүүт эндээс мэнь өнгө өнгийн сарнай ургадаг болсон. Одоо жишээлхэд ягаа ургацсан байна, улаан ургацсан байна. Дээрэс нь нэмээ шар ургана, ноорн жургана гих мэдчлэнгийн маш олон төрлийн сарнайг нэг бутнаас ургуулсан ийм онцлогтой. Нарчлагын хувьд ямар гэх юм бол сарнай ер нь олоо температурыг маш сайн тохируулах ёстой. Хит халах юм бол бас амархан өвчлөж болно. Хит хүүтэнд бас байлгаж болохгүй. За тэгээд чийгээ бас сайн тохируулж өгчөөч мэдээж ямар нэг ургамал мань гоё ургах хэрэгтэй тийм ээ. Өөр цэцгийг ингэж залгуул ургахгүй. Урахгүй яа гэхдээ зэрэг яг нэг төрлийн нэг овгийн цэцгийг л хооронд нь залгана. Сарнай сарнайтай тийм ээ, кактусыг кактустай ч гэдэг ч юм уу тэгж залгахгүй бол шал өөр цэцгийг авчаад сарнайн дээр залгах юм бол тэр маань урахгүй байхгүй. За одоо би таадаг нэг цэцгийг харуулъя. Таад нээшээсээ харж агараа. За энэ ургамлын навчинд нь би одоо гар хүрээ. Яах нь та нар хараарай. За яасан бэ? За энэ яад нэг дамаад. Харин за яг зөв юм байна. Ямар нэгэн гадны биет өөрийнх нь биед хөрөнгөөт навч аа юм гэдэг чинь өөрийнхөө биеийг хамгаалах цохилтлогоотой цэцэг гэсэн үг баггүй энэ маань. Нэр нь болох дээр зэрэг манай монголчууд ичимхий цэцэг гэж нэрлэсэн. А яг шинтухааны нэрс нь болох дээр зэрэг
Мимоза гэдэг нэртэй юм цэцэг багхай. Ургамал үнхээр амтай юм аа гэдэг тод жишээг бол харагдаад. За. За энэ долготой зэрэг манад усаа цумны мод бас манай хөлмжинд ургаж байдаг. Таид бас өөрсдөө гэртеэ ч ургуулж болдог. Үрээр тарьсан байх юм бол жимс гарах гэж бас нилээд урт хугацааг болоод зарцуулдаг. 7-8 жил ургачих бол жимсэлдэг байгаа. За энэ хэсэгт болохтой зэрэг та нар нэг таадаа тэр энэ бор ишийг хараад нэг юуны хот юм болоо. Киви. Яг зөв киви. Киви маань эндээс бол ураадаг. За кивиний маань мод бас маш хүчрэхэг ургах чадвар бол маш сайтай. За таад сая тэнд манай хөлмжинд нэг загас байгааг харсан бах те. За тэр загас маань юу хийж идэг вэ гэхдээ зэрэг тэр загасны аквариумнаас гарсан ус тэр хоолойноодаар дамжиж явсараагаа цэвэрлэгдэж явсараагаад энд царгаар гоочдөг. За энэ царгаар гоожоод эхээр нь бид нар энэ усан дээр нь ургамлаа ургуулцдаг. За ургамлаа ургуултаа бид нар үндсийг ахуулдаг байхгүй үрслүүлдэг гэсэн үгнийг яснадаа тийм ээ. За ингээд буцаад нөгөө ус маань энтээр ингээд дамжиж явсараага буцаад загсандаа очихдоо цэвэрхэн ус болоод очичдаг. Нэг яснадаа бид нар тэр аквариумныхаа усыг ерөөсөө солидггүй байхгүй. Өөрөөр хэлбэл энэ системүүдээрээ дамжуулаад буцаагаа цэвэрхэн болгоод очичдаг. За яг энэ системийг болох төр зэрэг аквафоник систем гэж нэрлэдэг. Урт нарийнхан энэ улаан хорхойг мэдхгүй хүн бараг үгүй бизээ. Газрын хөрсийг сийрүүлж, түүнд шимт бодис хөрмтлүүлдэг чийгийн улаан гэх энэ хорхой нь хөрс ургамал судлаачид хамгийн их хайртай. Сүүлийн үед экологийн хамгийн цэвэр бордог чийгийн улаан хорхойн тусламжтайгаар гарган авч байгаа гэнэ. Хамгийн сонирхолтой нь энэ хорхой хүний биед ч хэрэгтэй байдаг ажээ. За энэ чийгийн улаан хорхой байна тий. За чийгийн улаан хорхой маань биднэрт маш хэрэгтэй амтан. Ямар хэрэгтэй болоо та нар юу гэж бодож байна? За энийг бид нарт тийжээд гэж ярьсан тийм мэдээж ашигтай болоод тийжээж байгаа. За энэ маань болох төр зэрэг амт амтан юм чинь хоол идэнэ. Хоол идэж байгаа юм чинь яах вэ? Ялгац гарна, өснө, үржин, олон болно тийм үү. Тэгвэл энэ амтны ялгац нь энэ ургамал цэцэг урахад хэрэгтэй бордоо байдаг. Эко бордоо үйлдвэрлэж өгдөг амт байна. За тэгснээ энэ маань өөрөө идэх дуртай хоолтой бас дургуй хоолтой. За тэгвэл цөмөр энэ дээрээс харъя те. Дургуй хоол нь юу гэлээ сая би? Мах гэсэн те. Маханд энэ маань дургуй байх нэ. Мөн өөхтөд тостой хоол нь дургуй байх. За гурлан бүтээгдэхүүн бас дургуй. За дээрэс нь нэмээд энэ маань цитрусын төрлийн жимс гэж ярддаг те. Апельсин, лимон, мандариныг идэж чадахгүй мөн сонгон сарымсыг идэж чаддаг. За тэгвэл цөмөрөө одоо идэж чаддаг хоолыг харъя. За ногооны үлдэгдэл байна, цай кофений үлдэгдэл, мод, ургамлын үлдэгдэл, кордонын хайрцаг, борхтой. За яад кордоны хайрцаг идэж чаддаг юм бол? Кордон цаас дээр нөгөө модноос яг зөв. Цаас мэн модноос гаргаж авдаг. Тэр бидний нөгөө нэг байгаль дээр бороо орсны дараа маш том том байдаг мэдэн штэ тий хөдөө энэ төр явж байхад. За тэгвэл энэ маань компостнт хэрэгэлдэг чиг улаан нь бас өөр тустай байдаг. Энийн маань нэрийг Калифорни чиг улааныг компостнт ашигладаг байхгүй. Түүнээс яг хөдөөний байгаль дээр манай байгаль дээр байдаг чиг улааныг авчаад энд тижэн гэвэл бас судлаа. Энд тижэн тусга зориултай. За яг зөв. Энэ маань өөрийн гэсэн температуртай, өөрийн гэсэн чигшэлтэй, өөрийн гэсэн амьдрах орчныг бүрдүүлжээж энэ маань амьдран штэ тийм ээ. Хит их чиглэлчих юм бол энэ маань бас өхөн хит хатаач юм бол бас өхөн. Чигшэл нэг 40-60% та байжж энэ маань амьдрах хэвээр байхгүй. Үнэрлээд үзвэл яг энэ хөрс яг нэг айн чиглэг юм гоё хөрсний үнэр үнэртдэг. Яг зөв хийжээж. За энэ хэсэг маань хүүхдүүдээ манай сүклент буюу кактусны хэсэг маань байна. За энэ дэлгэцтэй зэрэг таад ингээд сайн ажиглаад орвол маш олон төрлийн кактусууд харагдаж байгаа. Бүрэн хий, дөрвөлжин, гурвалжин босоо тий. Маш олон төрлийн кактуснууд байгаа.
кактус буюу сүхлийн тургал маань өөрөө хаана ургадаг гэдэг хэлтэй гой цөл дураадаг. Тэгээд арийн зургийг та нар ажиглаж харсан бол гой цөлд бүр кактус нь ой хүртэл болсон байна тийм ээ. Тэгтэр зэрэг хэрвээ кактус маань навчтай байсан болвол өөртөө байгаа тэр гой цөлд нэг жоохон олцсон усаа хуримтлуулаад аажим аажмаар хэрэглэх ёстой байтал чинь нөгөө навчаараа дамжуулаад уушуулаад алдаад өөхөх аюултай болсон учраас навчин дүрс хувраад өргөс болоод уурцсан байдаг байхгүй юу? Ер нь бодитоор нь яг ийм том том кактус харж байгаа юм байна. Энд тэр яг хэдэн насны хичнээн төрлийн кактуснууд байна вэ? 10, 4, 5 төрлийн кактус бол байгаа. За энэ голын том кактусыг болох төр зэрэг аршин алга гэдэг нэртэй кактус байгаа. Энийг болох төр зэрэг зарим орнууд бол хүнсэндээ бас хэрэгэлдэг. Тэгээ энэ мань маш гоё үзэсгэлэнтэй бас цэцгэлдэг. Тэгээд өөр кактус нас өөр үрцтэй гарч ирдэг. Өөр үрцтэй гарна шүү дээ. Одоо та нартай арийнхын зургийг хадаа маш олон төрлийн кактуснаас маш өөр өөр цэцгэнүүд гарсан байгаа. Комфорт ажиллах нь хит ягаан туяаг өөртөө шингээж авдаг бас таатай. За сайн бацгаана хүмүүдээ. За манай хүмүүс дээр ирсэн юм чинь нэрийн шууд сонсоод юу үзэж харж юу мэдчих юм шиг байна. Жижиг зүйлийн тухай. А бидний ажиллах гэж байгаа багч буюу бидний нүдэнд харагддаг зүйлийг томруулж хардаг биноклор гэдэг багч байна шүү. За одоо бүгдөө биноклор гэсэн багчин дээр ажиллана. А ажиллах зарчим нь болохоор таадад биноклорын ажууд хоёр хар довч байгаа. Фовер гэсэн довчин дээр нь дарангуут биноклор ч нөөрэ гэрлээ тусаага таад ажиллах боломжтой болно гэсэн үг. Энэ цэцгийн бүтц байна. Тэгэхээр бүгдөө багчин дээрээ цэцгийн одоо цамрилгын хана байна, дилбэн хана байна, тэ? Төхөрн хана байна, үр уламсрах орн хана байна, дилбэн дээрээ байгаа ямар нэгэн шавж байна уу, тэ? Ажиглаж харах юм шүү. Дурангаар харж үзчихсэн, тэ? А дуранг бол хоёр нүдний дуранг хоёр нүдэндээ байраад голд нь нэг болонгот айгуу тод харагддаг үсттэй, тэ? Тийм болохоор хажууд нь фокслогч буюу иргдэг юм байдаг дуран, тэ? Манай биноклорч гэсэн яг тэрэн шиг зүйл байгаа. Тэрийг эргүүлээд та нар өөрсдийнхөө нүдний хараанд тохируулах юм шүү заая. Навчтан гаднал дээр юм байхгүй мөртлөө төхөрөмжөр харахаар маш их жижиг бийтэй байна тий. Гоё харагдаж байгаа. Тийм ээ. Энэ навчин дээр байгаа шавж мэж байна. Тэр навчин дээр сайн шавж байсан. Нэг урд нь гүг алга болчихсон тий. Үстэй ч юм шиг тий. Бид нэр одоо ингэдэг арсан дээрээ үстэй байдаг юм шиг. Навчин дээр ч гэсэн үстэй юм тий. Үслэг байдаг байх нь гэдгийг харж байна. Энд дээр яг үслэг мөртлөө одоо ингэдэг энэ төхөрөмжөр харахаар зөөр яг юм томор одоо мод ботгийн одоо өргөсч гэл айгүй том харагдаж байна. За наача ямар ургамал байна? Ургамлын навч байна тий. Нэг өргөс шиг байгааз. Наач цэцэг штий. Шүхэрт гээд тасалгааны цэцгийн цэцгэнэ. Ургамал дээр нь юу харагдчих вэ? Энд дэр бас нэг жижигхэн амтан ах шиг байна. Амтан байна. Тий. Ургамлынх нь өөрийнх нь бүтсэн бас гоё харагдж байгаа. Тий яг саний нөгөө таны хэлсэн одоо цоморлог дэлбээ ингэ бүгдийнхээ бас наривчилж харж болж байна. Аа тэд нар нь гоё харагдаад. За өөр юу харагдж болмаар байна? Эн дээр бас жижиг биетэ амттай харж байна. Амттай харж байна. Тэгэхээр багш нь бол одоо чиг улаан байгаа. Өдөр сая тэнд харсан тийм. Чиг улаанаа сайхан томруулад ойлоо. Харагдсан. За, манай хүмүүс бас сайн харж байгаарэ. За, одоо тавч. Зарцсан. Харья. Юу ийдсэн байна? Төрөн гар дээр тавиа харснаас одоо ямар харагдчих? Бас илүү наривчлалтай харагдаж байна. Бүр гоё том тод харагдаж байгаа. Тод. Бас чиг болон чи өөрөө сегменттэй амтай. Тийм яг хэсэг хэсгээр ингэж хэсгээр харагдана. Та нар нөгөө чиг болон таставч хүүгээд идэгэн шүү дээ. Тэр чинь бол сегменттэй амтан гэдэг чинь тасцсан ч гэсэн дахиад цаашаа амьдрах чадвартай байдаг гэдэг утгаараа. Одоо тэгээ чи ингэ бүөр ажиглаа томруулаа харах юм бол яг ингэ тасалцсан юм шиг тийм үл давхраат юм. Бас яг юутэй баг. Тэгээ хөдөлгөөс яг тэр давхраа гэнийг нэг өөрөө зөөж ингэж өөрчлөлт гэдэг юм байна тийм. Чиг улааных нь хажууд юм товгор тий том том яг тэр сегментийн дагуу ингээд том том юм байх юм бол аа дахиад үржих гэж байгаа юм байна тий олон болох гэж байгаа юм байна. Тэрнээсээ ингээд салбарлаа явчихдаг гэсэн. Бас сонирхолтой юм тий. За энэ нь болохоор ингээд энд нь нүд байх шиг байна. Нүд нь харагдчихэ. Тэгээ яг энэ толгоогоор илэрдэад өмнөх юм а мэдрээд явт юм байна. Маш огцон хөдлөө. Ичи бүх үеүүд нь харагдчих юм баг үеийн тоолсон ч болохоор
байгаль их лицээ сургууль дээр ирээд ер нь бол хүлэмжинд яаж цэцэг ургуулдаг талаар мэдэж авсан их сонирхолтой аялал байлаа. За энэ багжаар ер нь харсан чи их сонирхолтой байлаа. Тэгээд энэ жижигхэн тооцоонд дээр ер нь бол амьдрал өрнжэдгийг ер нь харж авсан их сонирхолтой аялал байлаа. Өнөөдрийн аяллалын хамгийн сонирхолтой хэсэг маань Монгол дуургадаггүй халуун орон дуургадаг ургамлыг хүлэмжинд тариад ургуулчихсан байсан. Түүнээс надад ичимхий цэцэг маш их таалагдсан. Ургамал өөрийгөө амтай гэдгийг бидэнд мэдэгдээд өөрийгөө хамгаалж байна гэдэг нь надад маш их сонирхолтой санагдсан. Үнэхээр маш чухал ажил байгаа биз? Жишээ нь энэ бол бидний замд тааралдсан агаарын чанарын үзүүлэлтийг шалгадаг бичил станц. Бид ямархуу төхөөрөмж хэрэгслэр бидний амьсгалдаг агаарыг хэмждэг болохыг үзэхээр түр саадсан юм. Ер нь тэр агаарыг бүхэн дээр таанад мэдэх бол тийм ээ. Ер нь өглөө өдөр хөрсөл их байдаг. Тэр Улаанбаатар хотын хувьд 18 байршилтай агаарын бүтэц хэмждэг байгаа. Аа бид түүний нэг юм шүү. Тийм бидний үзэж байгаа энэ бол одоо энэ Богдхан одоо Ордон Мөзийн орчмын агаарын бүтэцийг тасралтгүй хэмждэг станц гэсэн үг. Тэгэхээр бид нар ороод ямар өвчлө ямар төхөөрөмж яаж хэмждэг талаар таарахд тайлбарж өгнө. Тэр төхөөрөмжүүд нь Улаанбаатар хотын төсөлөөр орон нутгад байгаа. Одоогийн байдлаар бол зөвхөн Улаанбаатар хотод. За энэ бол агаар тоот тоотны төхөөрөмж. Энэ яаж ажилт туухаар одоо энэ төхөөрөмжөд төрүүлсэн хуудсан хэрэгтэй тооцоонцыг цуглуулад тэр цуглуулсан тооцоог цэцэргээр шалгах зарчмаар хэмждэг байгаа. За энэ төхөөрөмж бол цаг тутамд мэдээлэл өгдөг. Энэ мэдээллийг бол бид нар цаг тутмын мэдээллийг ашигладаг гэсэн. За хий төлөв бохирдуулчдын бол хөрлөг болцоо нүүрсний шатлаас гарддаг. За зарчим нь бол Китиган гэрлийн флуоресценцийн аргад гаргаар ажилладаг байгаа. Тэгэхээр энэ төхөөрөмж нь бол түрүүн хэлсэн өвлийн удирдлагын бохирдлын хэмжээ өсгсөд дундаа буурдыг онцлогтой бохирдуулж байгаа. За дараагийнх нь азотын эслийн бохирдуулж байгаа. Энэ бол мөн одоо төрчний шатлаас гадна ихэвчлэн автомашины яндмийн утаанд бол зэрэг агуулдаг. Тийм учраас өвөл зөнгүү бас нэлээд бүхний төвшин бол зарим байшд өндөр гардаг. Ялангуяа баруун дөрүн зам буюу одоо автомашины хөдөлгөөн маш ихтэй газрууд энэ азотын эсвэл бүхэл стандартаас байнга давсан багттай байгаа өвөл зөнгүү ялгаагүй гэсэн. За дараагийнх нь угарын хээ буюу одоо нүүрс төвчийн тухай эсвэл энэ маань бол бас төвчний тухай шатлаас ялгардаг бас хортой хээ байгаа. Та бүхэн мэдэхгүй байх тийм ээ угаарцсан, хийнд угаарцсан гэсэн сонсчихсан баг. Тэгэхээр энэ бүхэлнийг бол хэмждэг. За манай улсад харьцангуй бас өндөр бүхэл ажиглаж байгаагүй гадны улсууд Лондонд бол одоо 1950-ийн онд бол маш аюултай одоо угарын бохирдлууд болж байсан. Тийм учраас ингээд дэлхийн улс орны байнга хэмжиж байгаа. Тэр нь одоо жилийн 4 өдөр ажилладаг гэсэн. Тийм тасралтгүй. Ерөөсө 24 цаг жилийн ингээд тасралтгүй ажилладаг. Одоо бид нар бол яг Богдын музейн төлөөлөгчөнд байгаа шүү дээ. Тийм. Богдын музейн хавьд ер нь агарын төхөөрөмж бага байж чадчихна уу эсвэл яхаг байна уу? За нийт 18 байршилтай харьцуулах юм бол ерөнхийдөө бохирд багтаа бус тамарч байгаа. Энэ нь бол эпүүсүр багтаа бус. А нэгдүгээр гэр бол багхгүй, хоёрдугаар бас замаасаа сарцсан гоо асуу. Зайтай учраас бохирдлын үр шаарцсан баг байдаг. А гэхдээ өвлийн зарим бохирдлын өдрүүд нөгөө хотын хойд бүсэд үүссэн бохирдлын бохирдсан мас шилжиж ирээд энэ орчинд бас бохирдлыг бас нисэж яадаг. Тэгээд тэр нь бол өвлийн үйлдэл ажилладаг. Одоогоор бол маш цэвэр орчин ингэж явж байна. Нэг станц нэлээд зай хамарч хийчтэй мөр. За одоогоор нь 500 метрийн арай дус гэж тооцож байгаа. Тэрнээс хаашаа өөрчлөлт явж байгаа. За тэгээ энэ хэмжсэнд мэдээллийн компьютерд амжаад эндээс интернетээр амжаад дээр агаарц юм ээ O2 application-аар бид хийчихсэн. За тэгээ бүгд төрөлхтэй лаборатори байна. За тэгээ. Бидний дараагийн очих газар бол байгаль орчин хэмжил зүйн төв лаборатори юм. Энд бид усны сонирхолтой туршилт хийж үзнэ гэж ярилцсан. Энэ газар бол бидний амьсгалах агаар, уух усны маань чанарын үзүүлэлтийг шалгаж тооцоолдог газар юм. Байгаль орчин хэмжил зүйн төв лаборатори. За, усны лабораторид ирээд байна. За, сайн байна уу та? Сайн байна уу? За, бид нэр өнөөдөр яг ямар туршилт хийх вэ? За, бид нар болохоор манай энэ усны лабораторид өндний усны гол үзүүлэлт болох pH буюу усны орчин, цахилгаан дамжуулах чадвар, усны хатуулаг гэсэн гурван туршилт хийж үзүүлэхээр бэлтцсэн байгаа. А энэ дээр би бол одоо хоёр сорт сонгоцсон байгаа. Тэгэхээр манай хүүхдүүд энэ дээр ингээ өөрсдөө багцан дээр шууд хэмжилтээ хийгээд тэмдэглэе аваа юм цаа. Ер нь танай лаборатори ер нь аль аль голуудаас одоо хэдэн цэгээс дэж авч шинжилгээ хийдэг вэ? 21 аймагт лабораторитой төв нь бол манайх. Манай лаборатори туул голыг бол хэмжээдэг. Туул гол дээр бол 10 усны харуултай Улаанбаатар хот дундар урсдаг. Одоо Улиаста, Сэлэв дунд гол гэсэн гурван голоос бол бид нар сар болгон ингээд усны сорц аваад тэрэн дээр бол хими шинжилгээ хийгээд тэн дээр бол мониторинг буюу хямд шинжилгээ хийгээд байждаг лаборатори аа. Яг туул одоо Сэлэв голын
уснаас дээж яваа шинжилгээхэд ер нь бохирдол хэр гэдэг вэ? Туул гол маань угын бол ер нь цэвэр гол байгаа. Манай бохирдол туул голын бохирдол маань бол ерөөсөө төв цэвэрлэхийн хаягдал орсон хэсэг буюу одоо сонгины амралт гэдэг таны хүмүүс тэрний одоо гүгнээс доош бол туул голын бохирдол маань үл ихсдэг. Өвлийн цагт бол маш өндөр одоо гадрын усны стандарт бол хэд дахин давтсан байдаг. Зунд бол бороо хор орохоор жоохон өөр цэвэршээд тэгтэл ер нь бохирдол маань бол байж л байгаа. Энд бас туршилтанд маань хоёр төрлийн ус хэрэглэгдэх юм. Яг ямар ялгаатай юм бэ? Одоо үндний усны стандартаар таарсан нэг ус авсан байгаа. Нөгөөх маань жоохон өндөр эрсдэлтэй буюу үндний усны стандартаас жоохон уухад бол жоохон хүний бие организмд бол жоохон эрсдэлтэй юм ус хоёр юмсыг сонгож авсан байгаа. Одоо энэ туршилтанд хэрэглэгдэх энэ одоо яг юу гэдэг нүртэй төхөрөмж вэ? Энэ багж маань болохоор цахилгаан дамжуулах чадвар уу юу электроконжективити DC метр гэсэн багж байгаа. Энэ болохоор усан дууссан давс буюу одоо анион катионы нийлбэрийг бол одоо шууд энэ электродын тусламжаар бол хэмжээд үзэж болно. За энэ маань болохоо хайх уу pH метр буюу та нар мэдж байгаа одоо усны орчин бүздэг багж маань байгаа. За хамтаа туршилтаа хийх үү? За тэгээ. За та бас бидэнд зааварчлаад өгөөрэй. За тэгээ. Нэрмэл ус буюу шинжилгээний ус хэрглэж байгаа. За энэ усаараа бол бид нар электродоо заавалжгүй ингээд яаж зайлж өгсөн байх хэрэгтэй. Сорцыг бол яг хөдөлгөж аавна. За энэ маань одоо нөгөө яг шүүгээгүй усоогоо болохоор жоохон сэгсрээд за электродоо дарагдсан хэмжээний ус аваад за одоо байршууллаа. Шууд зэрэг хийчих болно. А төхөөрөмжтэй хошиг одоо далд автал хийлсэн тий усаа. Одоо электродоо тий ингээд одоо ингээд доош татаад тий нэстэй тий. Тэгээд докторчлалтан жоохон. За ингээд нөгөө багцаа докторчлал нь харна. Энэ багц маань болохоор юу гэнэ чөлөө? Цахилгаан дамжуулах чадвар буюу эрэг сүрэг цэнэгтэй янууд гэсэн. За энэ төхөөрөмж нь болохоор усны орчингоо үзэж байгаа тийм. Одоо бид нар одоо хөдөөгөр явж байгаа ч юм уу одоо нэг энэ одоо ер нь ууж болох үү цус байна. А энэ уухад одоо хүний эрүүл мэндэд одоо сэргээр нөлөөлөхгүй мэнэ гэдэг бас ер нь одоо яаж одоо ингээд гарын дурах материалын ашиглан ч гэдэг юм уу нүдэн баримжаар хэмжих боломжтой вэ? За ихэвчлэн бол нэг шавж нэгдүгээрт байгаа. Чингэг усны шавжнууд байж байгаа. Тэрүүгээр бол бас мэдэж олно. А тэндээс бас нөгөө мал амтан одоо ингээд ууж ийвэл бас цэвэр гэж үзэж болно. Орнот хэрэгт маань одоо морь ууж байгаа одоо голын усаа цэнгэггүй аймаг гэдэг нэг тиймэрхүү одоо арга байдаг штэ. Загассаас байна тийм цэнгэг усны загас одоо загас ихтэй бол одоо тэрийг бол цэвэр гэж үзэж байна. Манай ерөн хангаан голууд бол маш цэвэр голууд штэ ерөөсөө. Хоёр төрөнд маань заалт нь тогтчихсон байна. Баруун талын төхөөрөмжний 111 зүүнийн 2 гэсэн энэ одоо ямар үзүүлэлт гараад байна? За энэ маань одоо манай хотгийн усанд маань уусан давс одоо анион катион буюу эрэг сүрэг цэнэгтэй одоо бодисуудын маань одоо хэмжээг бол зааж байгаа гэсэн үг. Зүүн гар талын маань 6. За энэ маань одоо усныхан маань орчин гэрч зааж байна те 6.94-ээр энэ ус маань одоо ерөөсө саармаг ус байх нь те. Ууж болно гэсэн үг те. Өмнөний усны стандарт маань 6-аас 9. Төхөөрөмжний маань заалт нь бол баруун гар тал дахь төхөөрөмж маань 852 гэж зааж байна. Энэ нь ер нь одоо хэвий нүү одоо нэг сая 1000-аас дээшээ байвал одоо төхөөрөмжгүй гэсэн тийм. Гэхдээ ер нь жоохон 1000 төгрөг. Ер нь өндөр гэж үзнэ. Энэ маань яг хуу гүний удгийн ус болохоор бас гүний удаг маань бас ялгаатай л да хэр зэрэг гүнээс гарсан байна. Аа тэгээд ер нь аль нутаг орон нутагт байна. Тэр бас нутгийн онцлог байж болно тийм. Өндөр одоо давсны агуулмжтай тийм одоо газар байж болно. Энэ маань болохоор Улаанбаатар хотын Сонгон Айрхан дүүргийн удгийн ус байгаа. Тэгэхээр одоо гүн маань гэдэг чинь хөрсөнд яг хуу хөрснөөс гарч байгаа ус шүү дээ тийм. Тэгэхээр тэнд чинь одоо давсны одоо агуулмж өндөр байна гэсэн гэж л үзэнэлтэй бид нар энэ усан дуусч байгаа давс маань жоохон өндөр байгаад байгаа. За ингээ манай туршилт маань дууслаа тий. Эхний ус маань одоо Улаанбаатар хотын карантины ус байсан. Энэ ус маань ерөн хатуулга багтай одоо үндэн усанд хэрэглэхэд бол тохиромжтой ус байна. А энэ манай Сонгон Айрхан дүүргийн одоо гүний хотгийн ус байгаа. Энэ ус маань бол одоо хатуулга маань одоо үндэсний усны стандартаас бол давсан байгаа. Тэгэхээр энэ усыг хэрэглэхийн тулд одоо шүүлтүүр тавих юм уу, буцалгах юм уу, одоо зөвлөрүүлж хэрэглэхээр одоо хүн хэрэглэх ёстой ус байх гэдэг нь бол эндээс л харагдчихлаа юм л та. Хүний амьдрал хэрэгтэй маш сонирхолтой туршилтыг хамтран бидэнд зааварчилж хамтдаа туршилт хийсэн танд маш их баярлалаа. За хүүхдүүдээс ч гэсэн баярлалаа. За баярлалаа. Манай нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. Бидний аялал үргэлжилсээр төлөвлөгөөт аяллаа хажуугаар бас хөдөлдөг цаг гарнаа. Нийслэл хот маань хөл хөдөлгөөн ихтэй бүгд л ажилдаа, хичээлдээ ямар нэгэн зүйл рүү яарч явна. Бидний хувьд ч бас завгүй юм шиг өнгөрч байгаа ч маш их мэдлэг олж авсан, сайхан дурсамж бүтээсэн цаг хугацаа байлаа.
Бидний очихыг хамгийн их хүссэн газрын нэг бол үндэсний олон нийтийн телевиз юм. Бидэнтэй хөдөө хотгүй хамт аялж, нэвтрүүлэг бүтээдэг ахлагчнар маань ямар газарт хэрхэн яаж ажилладаг болохыг үзэгсэн гэж бид бүр Аршаан цумаасаа гарахтаа л бодож явсан юм. Ингээд бидний бас нэгэн хүсэл биелэхнэ. Одоо энэ төр бас нэг хийжсэн нэвтрүүлгүүд одоо нинджад ажиллаж кинонуу тий. Сайн байна та. За яаж явуулсан? За бид том хаа ил нэвтрүүлгийн аялагч гэдэг. За. За тэгээд телевизтэйгээ бас аялагч хүмүүстэй танилцуулаад одоо бас таны ажлыг сонирхоод явж байгаа. За за. За. Ийш орчих болох уу? За ороо. За тэг. Манай өрөө багтаа. За телевизтэй танилцаад ямар хөө? Одоо манай хүмүүс мөрөдлөн биелээ гэж яриад. За за. Орон нутгаас ирсэн хүмүүс юу? Тийм манай хүмүүс одоо тусгай машин цам ирэх болов. Оо за за за. Үндэсний олон нийтийн радио телевиз яг энэ өрөөнд бол үндэсний телевизийн 10 нэвтрүүлэгч ажиллаж байгаа. 10 нэвтрүүлэгч бол өдөр тутмын мэдээ мэдээллийн хөтөлбөрүүдэд ажилладаг. Та бүгдийн хардаг мэдээнүүдийг уншдаг, бусад өдрийн хөтөлбөрүүдийг хөтэлдэг. За шаардлагатай үед нэгдүгээр сүгтөө очиж дуу оруулалтанд ордог. Ийм одоо нэвтрүүлэгчдийн өрөө байгаа юм. Тухайн аймгийн Аршаан цумын газар зээ багш Даримаа. Тэгээд өдөр болгон нөгөө зурагтаар хардаг хүмүүсээ яг ингээд дэрэгдээс нь харах бүр айгүй гоё байд. Бас сонирхолтой санагдаж байна. Нэвтрүүлэгчийн мэрэгжил ингэж байна. Цаг үеэ дагаад өөрчлөгдөж байна. Бидний үеийн болов нэвтрүүлэгч өөр байлаа. Өнөө үеийн нэвтрүүлэгчд өөр. Аа, магадгүй та бүхнийг одоо энд ирээд ажиллах үеийн нэвтрүүлэгчд бол өөр байх. Одоо бол цаг үеийнхээ шаардлагыг дагаад нэвтрүүлэгчд бол сэтгүүл суурьтай болж байна. Орчин үед анкер болж байна гэсэн үг. Та бүхэндээ сайн сайхныг хүсье. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз гэдэг энэ одоо их авшигтай сайхан байгууллагад орж ирээд та бүхэн энэ одоо уран бүтээлчдийн ажил амьдралын нэг халуун цэглүү орж ирж штэ. Ингээд бидний ажил амьдралтай бодвол ингээд танилцаад явна гэдэг бол итэр залуу хүүхдүүдийн хувьд бол сайхан хэрэг штэ. Сурлагын амжилт хүсье. Аль ч мэрэгжлийг эзэмшлээ гэсэн тэгээд сурлага сайтай байх хэрэгтэй штэ. Тийм биз дээ. За амжилт хүсье хүүхдүүдээ. Баярлалаа. За баярлалаа хаа. Баярлалаа. За энэ болохоор одоо юу? 600 студийн найруулагч одоо пүүлт байгаа. Одоо энэ дээрээс аягүй олон камерууд ингээд харагдаж штэ тий. За одоо 600 студ нь болохоор одоо Монгол улстай ер нь хамгийн томдоо багтдаг студ. 600 гэдэг нэр нь болохоор 600 м квадрат болохоор ер нь бол 600 м квадрат юу 600 студ гэж бол ойлгож бол баг болно. За тэгээд яг хийх гол үүрэг нь вэ гэхэл одоо бүх тоног төхөөрөмжүүдээ яг ажиллагааг нь хэвийн үйл ажиллагааг хангаад за тэгээд мөн одоо дууд өрсний ямар нэгэн бичлэг шууд нэвтрүүлэг арах үед телевизийн стандартыг бариад ямар ч алдаа мэдэхгүйгээр одоо бичих нэг бол шууд дамжуулах одоо үүрэгтэй. За баярлалаа. За одоо ингээд хоол орж ирж байгаач. Бид зүүж байгаа мөхтөд ингээд хоол орж ирнэ. За одоо яг энэ хоолоо чинь ингээд өөртөөс ингээд сонсгодоод ингээд энэ хоолоогоо сонсно, киногоо сонсно. Одоо ингээд наачин чигвчэн чинь ингээд бидний хоол орж ирж байгаа гэж хэлж байна. Тэнгүүт энийг сонсоод энэ зохиол дээр авсан өөрийн чинь дүр одоо хим байх вэ? Нэна гэж байгаа бол энэ өөрийнхөө дүрийг аваад энэ амыг чинь ингээд яг тааруулаад жүжиглэл тэр хүний дотоод одоо энэ хийлж байгаа илэрхийлэм жүжигт тэ. Тэрийг яг өөр өөрөөр дамжуулаад одоо энэ нэр нь онцлог нь өдөрт нэг кино юм уу хоёр кино орохт ингээд хоёр өөр ертөнцөөр аялчих чаддаг байхгүй бид нэр тэ. Одоо ингээд Ашокийн үед байна. Орчин үеийн кино бол орчин үед нь ингээд аялаад амьдрал явчихдаг нь бидний онцлог байхгүй бас гоё. Үнэхээр гоё юм мэдрэмж авдаг байхгүй. Юус иш орон нэтэр гэж төсөөлөөгүй нэг хизэнийг зэрэг ер нь орон дол гэж боддог ус мөрөдлөөр нь биелүүлж байна. Булган аймгийн Аршаан цумын ерөнхий боловсролын сургуулийн энэ одоо Улаанбаатар хотод хийсэн аялал маань одоо ингэж үүгээр өндөрлөж байна. Би нэг өмнөх аяллаа дээр өөрөө өдөлж байсан болохоос ерөөсөө өдөж өгч байгаагүй бас айгүй энэ маань айгүй сонирхолтой үүрмэц байна.
За хүүхдүүдийн мань халуун төвнөөр хүлээж авсан Монголын үндэсний телевизээ хамт олондоо цаашдынх нь ажил үйлсэд амжилт хүсье. Баярлалаа гэж хэлье. Олон шинэ зүйлийг мэдээж авсан сайхан хэлж чадлаа. Яг ингэ савхан гэсэн юм дахиад гонгтой байв. Өмнө нь ингэ бас алж чадсан юм хон гонгж ийсэн болохоор тэгээ яах болыг үзсэн дээ. Үндэсний телевизийнхаа нэвтрүүлэгт оролцоо. Тэгээ бүр хоёр удаагийн ажил хийгээд бүр үнэхээр сэтгэл бүр нэрээ үнэхээр гоё юм. Сэтгэл тагтж байна. Тэгээд хүүхэд насны маань хамгийн тийм нандин давсамжууд энийг олж үлдлээ. Бидний одоо энэ үйл явдал одоо энэ аялал одоо бидний жаргалын төгсгөл биш нөхөрлийн эхлэл байх хэрэгтэй гэж байна. Аа за баярлалаа. Баярлалаа. Элч хүч инээд баясал дуу хоор дуурсамж дүүрэн хамтдаа яа яа яа